Арамд үзвэгчтэй цаг үеийн бодлол шууд нэвтрүүлэг эхэлж байна. За өнөөдрийнхөө зочноор Улсын их хурлын гишүүн Ондромыг урьж ирүүлсэн байгаа. Танд арамд төргий. За арамд төргий. Сайхан намарч байна ажил ихтэй. Сайхан намарч чинь ажил ихтэй яг одоо эд оо төсвүүд хилцэгдээд намрын чуулган эд дундаа явчихна. Тэгэхээр бол өнөөдөр таныг нэвтрүүлэхдээ урьдаг нь одоо боловсролын багц хоол одоо Улсын их хурлаар хилцэгдэхэр бол одоо ер нь ажлын хэсгүүд байгуулагдаж явж байгаа шиг байна тийм ээ. Тэгэхээр би бас энэ боловсруулалтын хуультай холбоотой зүйлтэй тантай бас нэлээд сандлаа солилцъя гэж байгаа. Тэгэхээр боловсруулалтын тухай хууль маань одоо ямар чадвартай явж байгаа ажлын хэсгүүд байгуулагдсан байх шиг байна. За өнгөрсөн хаврын чуулганаар боловсруулалтын багц хуулийг боловсруулалтын сайд өргөн барьсан байгаа. Тэгээд анх удаа энэ боловсруулалтын хуулийг багцаар нь ингэж нэлээд том шинжилсэн найруулга хийж оруулж ирж байгаа юм үл явдлаа. Тэгээ энийг бол их хурлаар хэлц хэсгийн өнгөрсөн хавар шийдээд ажлын хэсэг байгуулагдсан. За энд бол боловсруулалтын ерөнхий хууль, дээрэс нь баг дунд боловсруулалтын хууль, за тэгээ дээд боловсруулалтын тухай хууль болон судалгааны их сургуулийн тухай хууль, за мөн хүмүүнлэгийн боловсруулалтын тухай хууль гэсэн юм ерөнхий 5 хууль байгаа. Тэгээ энэ дээр нийт 23 их хурлын гишүүнээс бүрдсэн маш том ажлын хэсэг байгуулагдаад дотроо ингээд дид ажлын хэсгүүдтэй. Тэгээ миний хувьд болохоор дээд боловсролын ажлын хэсгийн ахлагчаар ажилласан. Тэгээ 100 чуулган завсарлах үеэр бол ажлын хэсгийн гишүүд бид нар бүгдээрээ одоо хуультайгаа маш сайн танилцсан байгаа. Хууль маань одоо маш том багц хууль учраас маш нарийн судалгаа болон харьцуулалт тий олон талаас нь харах шаардлагатай байсан. Тэгээд дээд боловсролын ажлын хэсгийн ахлагчийн хуваар бол дээд боловсролын салбарт ажилладаг хамт олон, за мөн төрийн бус байгууллагууд иргэний нийгмийн төлөөлөлтөд бас уулзаад хуваараа ингэ явж гин. За тэгээд энэ 7 хоног бол манай ажлын хэсэг бүр нөө 23 хүнийхээ бүрэлдэхүүнээрээ уулзаад хуулийнхаа одоо хамгийн ихний ажлын хэсгийг хэлцүүлгийг хийхээр төлөвлөж байгаа. Тэр боловсруулалтын багц хуулинд одоо ер нь за одоо томоохон ямар ямар гол өөрчлөлтүүд орж байна тийм ээ, энийг танилцуулъя. За ерөнхийдөө засгийн газраас орж ирсэн хуулийг бид нар бас их хурл дээр хилцээд бас нэлээд өөрчлөлтүүд оруулъя гэж бодож байгаа. Тэгээ бид нар энэ хуулийг ярихаас өмнө хамгийн түрүүнд боловсруулалтын зорилго нь юу юм бэ гэдэг энийг ярих хэрэгтэй. За мэдээж одоо алсын хараа 20-50, за мөн манай засгийн газрын үйл ажиллагааны одоо үндсэн чиглэл хөтөлбөрт тусгаснаар бол Монгол хэл түүх соёлоо мэддэг, за мөн одоо шударга те их оронч сэтгэлгээтэй дэлхийд өрсөлдөх чадвартай Монгол иргэний бэлднэ гэж томьёолоо тавьсан байгаа л да. А үүнийг яаж олох вэ гэхээр хүүхэд болгонд бид нэр амьдралын тэгш гарааны боломж олгох зорилгоор боловсруулалтыг тэгш ингэж олох хэвээр. Тэгэхгүй бол өнөөдөр манай боловсруулалтын тогтолцоонд одоо кастинг систем шиг хувийн сургуульд сурдаг нэг хэсэг хүүхдүүд, за Кембрижийн сургалттай сургуульд сурдаг нэг хэсэг, за тэгээ бусад төрийн сургууль те сурдаг хүүхдүүдгээд ийм гурван төвшний хүүхдүүд бий болчихоор бид нар гурван өр давхаргыг бэлтжиж байгаа юм шиг юм болчиход байгаа юм. За тэгээ мэдээж одоо мөнгө төөрөхтэй бизнес эрхэлдэг ч юм уу ийм хүмүүс нь бол хувийн сургуультаа сураа тэнд нь хамгийн сайн багш нарыг авчираа, зарим нь гадаадын хөтөлбөрийг тэр чигээр нь авчираад ингээд хүүхдүүдийг сургаад ихэнх нь гадаадад их сургуульд явчихдаг. Кембрижийн сургууль бол хамгийн мундаг хүүхдүүдийг бас хилээд, за манайхан бас хилдэг штэ одоо дарга нарын хүүхдүүд бас энэ сургуульд ордгоо гэд. Тэгээ энэ хүүхдүүдийг ингэж шилж аваад төсвөөс арай илүү мөнгө зарцуулаад энэ хүүхдүүдийг сургаад, за бас нэлээ их хувь нь бол гадаадд сураад үлдсэн нь бол одоо төрийн өмчийн сургуульд ингээд эсэж ороод сурдаг. За тэгээ үлдсэн сургуулаа. Эн дээр бол одоо жинхэнэ л нөгөө мөн чигрөөрөө явж байгаа л нэг хэсэг нь маш цөөхөн хувь нь гадаад тийн одоо мундаг их сургуульд ордог. За ихэнх нь дотоодынхоо их сургуульд ордог. Тэгэл үлдсэн нь бол мэрэгжлийн сургуульт үйлдвэрлэлийн төвөр явдаг ч юм уу. Ингээд нэг ийм гурван давхарг үсчээд байгаа. А гэтэл ер нь бол боловсролын салбарын гол зорилго нь хүүхдүүдийг нийгэмд амьдрал бэлтжиж байгаа шүү дээ. Тэгэхээр амьдралд тэгш гараанд одоо бэлтгэх хэрэгтэй байхгүй. Тэгэхгүй бол нэгийн урд, нэгийн хойноос за тэгээд одоо ингээ өрсөлтөөгээд амьдрал руу оруулж болохгүй. А гэтэл бид нар өнгөрсөн 30 жилийн хугацаанд ийм л тогтолцоог бий болгочихсон өнөөдөртөө залгаж байна. Тэгэхээр одоо энэ хуулийн дээр яаж зохицуулж өгч байгаа вэ те одоо энэ сайн асуудал. За тэгэхээр энэ дээр бол бид бас ингээд улсын хурлын төвшөнд гишүүд бас мэтгэлцчил байгаа л та. Ер нь боловсрал өөрө ашигын төлөө байх ёстой юм уу? Эсвэл олон нийтийн төлөө буюу ашигын төлөө бус байх ёстой юм уу?
ашигын төлөө бус байдаг юм уус орнод нь шүү дээ. Одоо холбооны бүгд найрамдах Герман улс байна. За сая Солонгос улс ч гэсэн тий хувийн сургуулиудаа тэдэн оноос болиулнаа гэд ингээд явчихжин. Тэгээд ер нь бол дэлхийн хөгжилтэй маш олон дийлэнх улсуудад болцрол бол одоо нийгмийн төлөө юм байгуулах учраас ашигын бусаа гэд явдаг. Тэгээд ашигын бус учраас одоо татвараас хөнгөлөгддөг. Тэгээд санхүү нь бол нээлттэй, эцэг их олон төмөнд нээлттэй, тэр ч байтугай удирдах зөвлөлд нь олон төмний төлөөлөл орж ажилтдаг. Тэгээд яг тэр сургууль, тэр боловсролыг сайжруулах хүүхдийг одоо хүүхдэд чанартай боловсрол эзэмшүүлэх чиглэлээр ингээд ажиллаад явдаг. Тэрнээс эзэндээ ашиг олохын төлөө бус. Тэгэхээр энийг бид нар энэ хууль дээр бол төсөл дээр бол боловсрол нь одоо ашигын төлөө болон ашигын төлөө бус байна гэд яг хуучнаараа ороод ирчихсэн байгаа. Бид нар их хурл дээр ажиллахдаа энийг бол хоорондоо мэтгэлцэж ярилцаж нэгтлэлтэн шийдэх ёстой. Тэгээ миний хувьд бол босрал бол ашигын төлөө бус байх ёстой. Хүүхдүүдийн одоо тэр цэвэрхэн цаас байгаа шүү дээ, тий, тарих толгой дээр бид нар ямар мэдлэг, мэдээлэл чадах олох вэ гэдэг дээр бид нар ашиг хийж болохгүй гэж үздэг тийм хүн байна. Өнөөдөр бол одоо өнөөдөр ингээд ховын сургуулиудыг харахад бол за ер нь ашигын төлөө бус гэхэд бол одоо хицүүл болов гэж би бол бодоод байна. Одоо бүгд л ер нь ашигын төлөө байноу та гэж. За өнөөдөр бол одоо сургуулийн өмнөх босролч байна уу? Ерөнхий босрол, дээд босрол одоо хувийн байгууллага зөндөө байгаа шүү дээ. Эдгээр байгууллагууд нь нэг хэсэг нь бол компани статустай, нэг хэсгийн төрийн бас байгууллага статустай. Тэгээ бүгдээрээ аж ахуй нэгжийн орлогын албан татврын тухай хууль, за мөн нөөтийн тухай хуулиараа татвараас чөлөөлөгдсөн байгаа. Ерөөсөө татвар төлдөггүй. Тэгээ зөвхөн одоо дээд боловсролын салбарынтай холбоотой статистик тоо мэдээллийг харахаар одоо 400 тэрбум төгрөг эргэлтж байгаа аахгүй зөвхөн дээд боловсрол төр. Тэгээ энэ дээр мэдээж нэг хэсэг нь бол төрийн өмчийнх, нэг хэсэг нь бол хувийн өмчийн сургуулиуд байгаа л та. Тэгээ эндээс ямарч уус бол татвар авдггүй. Тэгээ илүү тийм ашигын хөвч шинжтэйгээр үйл ажиллагаа явуулдаг. Энэ нь юугаар илэрч байна вэ гэхээр нэгдүгээрт ерөөсөө санхүүгээ эцэг ихэд нээлттэй байдаггүй. Тэгэл ерөөсөө эцэст нь одоо тэр удирдах зөвлөлтөнд ажиллаж байгаа хүмүүс нь юунд хөрөнгө оруулалт хийх юм, яах юм гэдэг тэрийг ингэ шийдээд явчихдаг. Тэгэхээр ашигын төлөө хэв шинжтэй явж гинэ гэж хэлж болно. Ер нь одоо энэ манай улсад ийм одоо өндөр төлбөртэй энэ ховын сургуулиуд ер нь байх шаардлагатай. За энэ дээр хариулахын тулд за өнөөдөр бол угаасаа байна шүү дээ, тий? Маш өндөр төлбөртэй гэс ахуулаад дундаж төлбөртэйгээд янз бүрийн төлбөртэй байгууллагууд байна. Тэгээ энэ маань өнөөдөр сүүлийн 30 жил манай төр боловсролын салбартаа төдийлөн хангалттай анхаарал тавьж чадахгүй байсан учраас ховын сургуулиуд хөгжөөд бас нэг тодорхой хэмжээний бас ачаа үүсч байгаа л та. Тийм учраас өнөөдөр ингээд бий болчихсан байна. Тэгээ эцэг эхүүд хэрэгцээ шаардлага байгаа болохоор тийшээ төлбөрөө төлөөд за дээрэс нь нөгөө их хэмжээний төлбөр аваад ашигтай байгаа сургууль чинь өндөр цалингаар хамгийн сайн багш нарыг түүж аваад ингээд ажилуулад тэнд юусэн ингээд сайн багш нар тэгээд одоо сайн хөтөлбөр, сайн орчин гэдээ ерөөсөө хүүхдийг сайн сургах тэр орчин нь бий болчоод байгаа юм. А тэгэхээр энэ бол манай нийгэмд Монгол улсад өнөөдөр давхраг үүсгэхэд байна. Босрлоор ерөөсө хүн чинь босрлол сайн байх юм бол амьдрал сайн амьдрна шүү дээ, тийм ээ. Сайхан мэрэгчлэлтэй болно, сайн цалин авна гэдэг ийм асуудлууд нь шийдэгддэг. Тэгэхээр өнөөдөр манад бол хүүхэд болгонд амьдралын тэгш гарааны болгоомжийг олгож чадах үеиз чанартай олон улсын тэр бас хэмжээний мэдлэг чадахыг олгодог тийм боловсролын тогтолцоо хэрэгтэй байгаа юм. Тэр тэрний төлөө бид нар эргэцүү орчныг бүрдүүлээд хөрөнгө оруулалт санхүүжилтийн тавьж өгөөд ингээд ажиллах хэрэгтэй. За тэгэхээр таны хувьд бол дээд боловсролын одоо хуулийн ажлын хэсэг ахлахчаар ажиллаж байгаа тийм ээ. Тэгэхээр дээд одоо энэ боловсрал дээр бас одоо энэ хуулийн хүрээнд ямар шинжилтүүд хийгдэх вэ? За одоо яг өнөөдөр ингээ харахад бол Монгол улсад өнөөдөр 88 нэгдээд сургууль үйл ажиллагаа явуулж байна гэсэн. Одоо ингээл харахад энэ тооноос эхлэв те. Одоо өнөөдөр чанартай чанаргүй ингээл олон дээд сургууль байна. За дээд сургууль төгсөөд яг өнөөдөр ажилтай орлоготой болж байгаа залуучууд ховор байна гэдэг юм ингээл асуудлууд их байна л да. За бид нар хамгийн түрүүнд өнөөдрийн одоо хуулийн төсөл дээр ч тэр хүчин төгөлдөр байгаа дээд боловсролын тухай хууль дээр их сургууль, дээд сургууль, коллеж гэсэн гурван хэм шинжийн дээд боловсролын байгууллагыг тодорхойлоод өгсөн. А гэтэл олон улсад харахаар их сургууль, коллеж хоёр л байдаг.
дээд сургууль гэж байхгүй шүү дээ, тийм ээ. Тэгэхээр бид нар энийг олон улсын жишгтээ нийцүүлж өгөх ёстой. Их сургууль гэж та хэд одоо тийм төвшөнд, тийм байдлаар ажиллая гэвэл эрдэмтдийнх нь 50% докторийн зэрэгтэй байх ёстой. За бас судалгаа хийдэг байх хста тогтмол жил болгоо одоо олон улсын эрдэм шинжилгээний сэтгүүлд хяна магадлалтай хийдэг сэтгүүлд өвөл хэвлүүлдэг пациент гаргадаг инновац бий болгож бүтээдэг те судалгаа хийх чадвартай байх хста гих мэтчлэн ийм шаардлагуудыг бид нар хуулиараа тавьчих гэж байгаа нэг ясандаа босхыг нь өндөрсгөн тэгээ тэр босгоор давж чадчих байгаа бол та их сургууль мөн байна танаа байгуулах энийг давж чадахгүй бол коллеж юм байна коллеж гэдэг хэв шинж. Тэгэхээр ийм байдлаар одоо энэ эхлээд сургуулаа ингэж одоо их сургууль коллеж гэдгээр нь ялгаж өгөх гэж штэ. Тэгэхгүй бол одоо бүр хитгэ багштай, цөөхөн хөтөлбөртэй өөрийн гэсэн бараг байрчгүй зарим байгууллагууд бол их сургууль гэдээ өөрийгөө нэрлээд яваад штэ. Тэ тэгэ чанаргүй дээд босвол олгоод байна. Тэгэхээр энийг эхлээд ялгаж өгнө. За үүний араас бас бид нар маш олон одоо өөрчлөлтүүдийг хий гэж ер нь бодож байгаа. Жишээлх юм бол бид нар их сургуулаа эренблдэг болъё гэж байгаа. Улс одоо хараат бус байгууллагаас эренблэх хэрэгтэй. Тэгэхгүй бол одоо чанаргүй их сургуулиуд өөрсдийн хамгийн мундаг, хамгийн томчдгийг юм уу ингээд 18 настай тий дөнгөж 10 жил төгсөж байгаа хүүхдүүдэд хөдөө орон нутгийн хүүхдүүдэд өөрсдөө рекламадад тэгээд эсвэлчдэг, хүрээд ирсэн чинь хамгийн том нь биш байдаг, хамгийн мундаг нь биш байдаг. Тэгэхээр яг энийг олон улсад их сургуулиудыг эренблдэг одоо байгууллагууд байдаг шүү. Яг эднэрийн аргачлалыг судалж агаад тэгэд энэ төстэй аргачлалаар бид нэр эренбэлж гаргаж ирэх хэрэгтэй. Тэгээд тэр эренбтэйгээ холбоотойгоор бас төрөөс дэмжлэгээ авна уу, үн төлбөрөө тогтооно уу те. Энэ эренбэлж чинь чанар нь харагдаж шүү. Тэгэхээр ингэж эренбэлдэг болъё гэж байгаа. Ер нь бол одоо энэ хувийн сургалтай холбоотой хамгийн гол асуудал нь энэ байна. За тэгээд түрүү би хувийн одоо ашигын төлөө байх юм уу, үгүй мүү гэдгийг бас ярьсан байна. Тэгэхээр энэ ихтэй сургуульд одоо энэ тусгай зөвшөөрлийг ер нь хаанаас яаж олгоод идэх юм бэ те? Одоо өнөөдөр ингээд тэгэхэд 88 гэсэн байна те. Одоо яг одоо босгын өндөр тавиад ирэхээр бас одоо арай өөрчлөлт болох байх. За ер нь бол босрлын ерөнхий хуулиар болон одоо босрлын магадлалын итгэмжлэх үндэсний зөвлөл гэж байдаг. Энэ байгууллагатай холбоотой одоо энэ хууль журмаар бол эхлээд их сургууль гэдэг зөвшөөрөл авахын тулд магадлалын итгэмжлэгдэх ёстой юм. Тэгээ энэ магадлалын итгэмжлэл нь өөр юм гэсэн бас шалгууртай. Анги танхим чинь хэр хүрэлцээтэй юм, багш нар чинь хэр чадвартай, номын сан чинь хэр хүрэлцээтэй юм гэдэг юм ингээд олон шалгуураар бүгдийг шалгаад одоо хүндлэнгийн хүмүүс ирээд үнэлээд за тэгээ болох юм байна гэх юм бол энэ зөвшөөрөл нь олгогддөг юм болсын. Тэгээ мэдээж эннээс өмнө бол олгогдсон тийм зөвшөөрлүүд маш ихээр байгаа. Манайх чинь нэг хэсэг 90-ад оны дараа энэ хувийн их сургуулиуд хөгжөөд бараг 200 гаруй дээд босслын байгууллагатай байсан гэж үзээд байгаа шүү. Тэгээ энэ нь ингээ баг багаар хянагдаа зарим нь зах зээлийнхаа шугамар үгүй болоод зарим нь ингээд энэ зөвшөөрөл дээр нэжсээр одоо 88 болж байна л тоо. Тэгээ бид нар энийг бол өшөө чанартай их сургуулийг л ажилуулъя. А чанаргүй бол одоо болио. Ингээд хүүхдүүдийг хуурч сургалтын төлбөр авч чанаргүй диплом өгч тээ цаг хугацаа мөнгө төгрөг амьдралын алхаа болий л гэдэг чиглэл рүүгээ явах юм. Тэгэхээр босрлын ерөнхий хувьд бол энэ ерөнхий тусгай зөвшөөрөл өгөхтэй холбоотой одоо ямар хугацаанд тусгай зөвшөөрөл өгөх юм барих ингээд асуудлууд байлээ. А миний хувьд энэ босрлын магадлалын итгэмжлэх үндэсний зөвлөлийн асуудлыг тэдний хаар заавал магадлалын итгэмжлэхтэй урьдчилсан байдлаар зөвшөөрөл авч ийж энэ тусгай зөвшөөрлийг олгодог болёо гэсэн залт заавал орох ёстой гэж үзэж байгаа. Тэгэхээр та түрүүн бас хэлсэн шүү дээ. Одоо нийт одоо их сургуулиудын нийт багш нарын 50% нь одоо доктороос зэрэгтэй байна тийм ээ. За тэгээд тодорхой судалгаа шинжилгээ хийдэг ч гэдэг юм уу тийм. Өнөөдөр яг ингээд харахаар одоо энэ 80 гаруй одоо 88 их сургуулийн хэдэн хувь нь өнөөдөр яг одоо энэ тавьж байгаа шаардлагыг ер нь хангаж байна. За энийг харах юм бол гарын 5 хуруунд л багтанда. Манай байгаа энэ 88 дээд босслын байгууллагаас тэгэхээр нөгөө хууль хэрэгжих бид нар хугацаа өгдөг штеп нэг бэлддэг тийм ээ. Тэгэхээр энэ дээр бол бас тодорхой хэмжээний бид нар хугацаа өгөх нь зөв гэж үзэж байгаа. Тэгэхгүй ингээл нэг л өдөр пад гэл за танах ерөөсөө их сургууль биш юм бэ гэл тэнд сурж байгаа багш хүүхдүүд ингээм хамт олон байгаа штеп. Тийм учраас тэдэн он хүртэл танад хугацаа өгье. Энэ хүртэл багш нараа
одоо эрдмийн зэрэг хамгаалал, судалгаа хийлэг, тэ өгүүлэл хэвлүүл, инновац пациент тэ бий болгодог болго гэдэг энэ шаардлагыг тавих хугацаа өгсдэй. Тэгэхгүй бол одоо эрдмийн зэрэг авна гэдэг чинь нэг өдөр хийчдэг ажил биш шттэ, тэ урт хугацаанд ингэж хийж маш их хүч хөдөлмөр ордог учраас тодорхой хэмжээний хугацаа өгөөд тэрнээс хойш шүү гэд ингээд явсан зөв гэж үзэж байгаа. Одоо энэ олон сургуулиудыг дагаад бас энэ олон сургуулиудад давтсан олд мэрэгчлүүд байна л да. Одоо тэгээ гараад ирэнгөт нөгөө нэг ажлын байр нь олддгоо. Одоо нөгөө мөнгөний зах зээл гэхэд одоо хамгийн одоо эрэлттэй мэрэгчлэхэд байдгүй одоо бүр хит одоо даваа явцсан тийм ээ. Тэгэхээр энэ дээр бас зохицуулт хийгдэх үү? За ер нь бол энэ төрийн өмчийн сургуулиудыг одоо манай болсон шинжилгээний яамнаас зарим нэгтгэхийг хөтөлбөрийн давхцлыг арилгыг гээд ингээд төрийн өмчөд байгаа сургуулаа бол төр ингээд бодлогоороо зохицуулъя гэж байгаа. За дээрэс нь бас одоо багшийн мэрэгчлэр төрийн болон хувийн өмчийн сургуулиуд сургалт явуулж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ багшийн мэрэгжил маш нарийн бас анхаарал тавиад яг зөвшөөрөгдсөн тэр хөтөлбөрийг зөвшөөрөгдсөн сургууль дээр нь хийдэг болё гэд. Гэх мэтлээ ингээд бид нар бас нилийн энэ дээр ажиллаж байгаа л да. Гэхдээ мэдээж одоо ховын өмчийн сургуулийг чи одоо хуульч бэлдэж болохгүй гэж хэлж болохгүй шүү дээ. Бид нар төрийн өмчийнхаа сургуулиудыг бол зохицуулна. За тэгээд ирээдүйд төрд одоо багшаар ч юм уу ажиллах юм чухал мэрэгчлүүдэд бас зохицуулж болж байна. А бусдыг бол манай бас төгсөгч нар өөрсдөө хариуцлагатай байх хэрэгтэй. Мэрэгжил сонгохдоо өнөөдөр чинь ажилтны 4-р хувьсгал технологийн 90 үе гэж яригдаад байна шүү дээ. Энэ үед би дараагийн 60 жил тийм ээ их сургуулаа төгсөө 60 жил чимө одоо хүний нас чинь уртдолоод байна шүү дээ. За богинохон гэж батхад л 40 жил би юу хийх юм бэ? Энэ мэрэгжил чинь байх юм уу, байхгүй юм уу? Хідэн төргийн цалинтай байх юм бэ гэдгээ өөрсдөө маш сайн судалж сонголтоо хийдэг болмоор байгаа юм. Дээрэс нь энэ ерөхий боловсролын сургуулийн нийгмийн ажилтнууд байдаг шүү дээ. Энд хүмүүс хүүхдүүдэд зөвлөгөө өгдөг. Тэгэхээр энэ ажил мэрэгжил ирээдүйн чинь хандлагатай холбоотой зөвлөгөөнүүдийг өгч чаддаг болох хэрэгтэй. Тэгэхээр би бас нэг таны ярилцлагыг уншиж ирсэн юм аа. Энэ одоо энэ ихтэй сургуулиуд бүгд бүртгүүлэхдээ төрийн бас байгуулгаар одоо ингээд бүртгүүлсэн нэрээ авцсан байх юм байна гэх тээ. Тэгэхээр энэ нь одоо энэ тухайн сургуулиудад ямар даваа тал олгоод байгаа юм. Эргээд нөгөө улсдаа бас ямар одоо мод сөрөг талыг авцраад байна тийм ээ. За ерөнхийдөө ихэнх нь бол төрийн бас байгуулгын хэв шинжтэй байдаг. Тэгээд би түрүү хэлсэн хоёр татвартай холбоотой хоёр хуулиар бол татвараас чөлөөлөгдсөн байдаг. За тэгээд ер нь төрийн бас байгуулгууд чинь одоо нэлээм ийм хууль нь бол суул задгаа байдаг штеп үйл ажиллагаанд нь хяналт тавих. Тэгэхээр энэ бүх одоо давуу талыг л ашиглаж байгаа л гэсэн үг л дээ. Тэгээд миний бодлоор төрөөс энэ татвараас чөлөөлөх нь бол мэдээж энэ хувийн сургуулаа тэр хүнд хэцүү үед бас тодорхой хэмжээгээр дэмжсэн бах. Дээрээс нь нөө төрийн бас байгууллага анх байгуулагдтаа дахаар нь ашигын төлөө бус юм байна гэж төр ойлгоод татврын чөлөөлцсөн болов гэж боддгийн. Тийм гэтэл нөгөөх нь явандаа ашигын төлөө болоод хев шинжин өөрчлөгдчихэд байгаа. Тэгэхээр та түрэн одоо за их сургууль коллеж гэж хэллээ шүү дээ тийм ээ. Тэгэхээр коллеж маань одоо тэгэхээр ямар байх вэ? Одоо мэрэгжил сургуульд үйлдвэрлэлийн төвүүд байгаа тийм ээ. Тэд нар маань бас яах вэ? Одоо энэ хуулийн дээр ямар өөрчлөлтүүд орж иж байгаа вэ? За мэрэгжил сургуульд үйлдвэрлэлийн төвүүд нь бол тусдаа хуулиар зохицуулагдсан. Одоо энэ шинээр орж иж байгаа багц хуулиар бол хүүхэд болгон 12 жилийн боловсрол эзэмших юм. Тэгээ 12 жилийн боловсрол эзэмшсэн хүүхдийн нэг хэсэг нь их сургууль коллежд ороод нэг хэсэг нь бол мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвд сурах нь шүү дээ. Энэ төвүүд бол одоо нэг жилээс ахуулаад тухайн мэрэгжлийнхаа онцлогоо шалтгаалаад өөр өөр хугацаагаар сурах нь байна. Тэгээд нөө сертификат аваад явна. Одоо тоогооч болох юм бол жишээлбэл нэг жил сурах хэрэгтэй байхад илүү нарийн одоо механикч гэдэг механик инженер чиглэлээр механик засварчин ч гэдэг юм уу сурахад нэг жил 3 сарч байдаг юм ингээд өөр өөр хөтөлбөртэй байна шүү дээ нөгөө мэрэгжлийнхаа ялгаа нь тэр чиглэлээрээ сураад за тэгээд одоо чи нөгөө хүүхэд болгонд 200 сая төгрөний тэтгэлэг эмсүүдэд өгж байгаа шүү дээ энийг нь бол төгсөлт нь өгье гэж байгаа нийлүүлээд төгсөлт нь өгөөд тэр авсан мөнгөөрөө нөгөө төгсөж чадсан хүүхэд маань шинээр одоо юу нээдэг ч юм уу тий одоо гуанз нээдэг ч нээж ажилуулдаг ч юм уу эсвэл дараа дараагийнхаа ажил хэрэг болох үс байдлаар зарцуулах энэ боломжийг олгож байгаа. А коллежийн хувьд бол мэдээж бакалаврын зэрэг олгоно.
бакалавр, магистрийн зэрэг олгох боломжтой. Тэгэхдээ нөгөө илүү судалгаа гэхээс илүү нэ сургалт руу нэлээ анхаарсан сургуулиуд байдаг шүү дээ. Маш сайн сургалт, чанартай сургалт хийж чаддаг. Бас гайхалтай сайн коллежууд дэлхийд хүртэл байдаг. Тэгэхээр энэ сургалт руугаа илүү анхаарья гэж явах юм бол коллежоор ажиллаж болно. Коллеж гэдэг нь бол одоо илүү муу дагуу ранг гэж үзэхээсээ илүү арай өөр хэв шинжин юм байна гэдгийг л бид нар монголчууд ойлгох хэрэгтэй. Тий, одоо бид монголчууд бидний чинь нэг зам байж шүү дээ. Заавал улсын сургуульд сурахдаг гэдэг юм аа, тийм ээ. Эсвэл одоо ингээд их сургууль коллеж гэхээр заавал одоо их сургууль сурах гэдэг. А коллеж ингээд төгсчингүүт одоо бас нэг муу оюутан гэдэг юм уу олчих гэдэг ийм хандлага бол тэр байхгүй. Болох ёстой юм. Хамгийн чанартай яг өөрт чинь хэрэгтэй юм юу юм бэ? Хэрэгцээгээ л ойлгох хэрэгтэй шүү дээ. Өнөөдөр зүгээр эмсүүд төгсөөд маш өндөр цалин, тэгээ зарим нэг муу дээд боловсрол эзэмшсэн хүнээс илүү цалин аваад сайхан амьдраад явж байгаа хүн зөндөө байгаа шүү дээ. Тэгэхээр яг өөрөө чи ирээдүйд юу болох гээд байгаа юм бэ гэдгийг л бодох хэрэгтэй. Одоо жишээл Германд чи энэ бүр 10 жилийнс нь шалгалт аваад ялгаад өгчдөг ч чи бол мэрэгжлийн сургалтаар явах юм байна. Чи дээд босчлтаа болох юм байна гэд хүүхдүүдийг ялгчдаг. Тэгээд тэрэнд нь бол нөгөө эцэг их нь үгүй би заавал хүүхдээ дээд босролт өгнө ч гэх юм уу ингэж огт ярьдаггүй. Тэ окей миний хүүхд угаасаа мэрэгжлийн одоо сургалт үйлдвэрлэлээр яваад аягүй мундаг тийм ажилчин болох юм байна гэж ойлгочтдаг. Нөгөө хүмүүс нь үнэхээр ажилдаа сайн гарсан хүн байх юм бол сайхан амьдрал явдаг. Тэгэхээр энэ тогтолцоог бид нар бас маш сайн ойлгох хэрэгтэй гэ. Тэгэхээр одоо орчин үеийн олон улсын жишгт нийцсэн тийм одоо сургалт тийм орчинг би болгоно л гэдэг юм тийм ээ. Тэгэхээр яг өнөөдөр Монгол улсын одоо энэ сургуулиудын төвсөн гэдэг юм ранкийг тодорхойлсон тийм судалгаа тооцоо байдаг юм уу юу? Одоо ингээд тийм ирэм ингээд үзэх юм бол яг ингээд бусад орнуудтай харьцуулаад үзэхэд манайх хаана нь яваад байгаа юм. За олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн 3 одоо ирэмбэлдэг олон улсын байгууллага байдгийг. Times Higher Education Ranking, QS Ranking, тэгээд Shanghai Ranking гэдэг ийм 3 ирэмбэлдэг байгууллага байдаг. Тэгээд эдгээр бол авч үздэг гол их сургуулиудыг ирэмбэлдэг гол үзүүлэлт нь бол эрдэм шинжилгээний чадах тий. Хідэн өгүүлэл олон улсад хянам маглаа хийдэг одоо сэтгүүлд өгүүлэл хэвлүүлж чадчихээн. За тэгээд пациенттэй эрдэм шинжилгээний үйл ажиллагаанаас гарч байгаа энэ үр дүнгийн хэмждэг гэсэн үг. За мөн одоо сургалтын чанарын үр дүнгийн хэмжин, за бас оюутны үйлчлэгийг нь хэмжин, за мөн одоо тухайн их сургуульд олон улсын авиастнуудыг буюу одоо мэдлэгтэй энэ хүүхдүүдийг цуглуулж чадчихна уу, багш нарын цуглуулж чадчихна уу, олон улсын одоо интернационалчлагдсан байдал гэж ярьдаг шүү дээ. Энэ байдлыг бас үнэлдэг. Гэт ийм мөрхөө ерөнхийдөө байдлаар үнэлдэг. Тэгэхээр энэ үн шиг бид нар ирэмб гаргаж болох юм байлээ. Азийн хөгжлийн банкны дээд босчлын шинжилгээний төслөөр бол ийм судалгаа өмнө хийгдэж исэн. Тэгэхээр энийг бид нэр аваад энэ дээр ажиллаад тэг хараад бус байдлаар энэ ирэмбийг ямарчил байсан гаргах шаардлагатай. За тэгээ түрүү бас нөгөө нэг сургалтын судалгааны орчин гэд ярьлаа шүү дээ. Энд хамгийн гол юм нь санхүүжилт шүү дээ, тий. Тэгээ бид нар бас хурлын гишүүдийн төвшөнд бас ярилцчихэл байгаа. Ер нь энэ дээд боловсролын ялангуяа энэ төрийн өмчийн сургуулийн санхүүжилтэнд ямар байх хэвтэй юм бэ? Өнөөдөр төрөөс ерөөсөө нэгч төгрөг авахгүй байгаа. Тэгээ яг өөрсдөө сургалтын төлбөрт бараг одоо 95% нь орлогынх нь. За тэгээ үлдсэн нэг 0-5% нь сургуулиас хамаарад эрдэм шинжилгээний орлого нь байгаа юм. Тэгэхээр энийг бид нэр гадны сургуулиуд бол бүр 50-60% нь эрдэм шинжилгээ бусад орлого нь байдаг. Тэгээ маш бага одоо 30-40% нь сургалтын орлого байдаг штеп. Ийм болохын тулд нөгөө эрдэм шинжилгээний тогтолцоогоо сайжруулах хэрэгтэй. Өнөөдөр одоо шинжлэх ухааны технологийн сан гэдэг үйл ажиллагаа явуулж байгаа маш бага төсөвтэй ингээд үйл ажиллагаа явуулж байгаа. Бид нэр 22 он төсвийг нь бол нилээ нэмээд одоо шууд сангийн төсвийг 20 эдэн тэрбум болгож байгаа л да. Тэгээ энэ ч доороо баахан хүрээлэнтэй хүрээлэнгийн ажилчдыг салинжуулна гэж байж байгаа. Тэгээ эдний энэ одоо хуваарлагдсан төсвийн нэг хэсэг нь бол яг одоо тодорхой судалгаануудад зориулна. А нэг хэсэг нь болохоор өрсөлдөөнт байдлаар одоо жишээлбэл хөрсний бохирдлыг Улаанбаатар хотын хөрсний бохирлыг яаж шийдэх вэ гэдэг судалгаач байдаг юм уу те. Ийм одоо төсөл зарлаад тэрэн дээр нэг сургуулиуд шинжлэх ухааны эрдэм шинжилгээний байгууллагууд өрсөлдөөд тэгээд яг улстай хэрэгтэй тэр судалгаануудыг хийж өгдөг болох чиглэл рүүгээ явж байгаа.
Тийм. Ингээд ирэх юм бол нөгөө устдаа хэрэгтэй, компаниудад хэрэгтэй юм судалгаа манай эрдэм шинжилгээний байгууллагууд их сургуулиуд хийгээд эхлэх юм бол захиалга нэмэгдэнэ шүү дээ. Компаниуд ч гэсэн шинэ бүтээгдэхүүн гаргах юмсан, ийм судалгаа хийх юмсан, улс ч гэсэн за тэгвэл одоо төвчрлийг яаж бууруулах вэ гэдэг юм уу те. Энэ судалгаануудын захиалга нэмэгдээд цаашдаа ингээд энэ чиглэлийн орлогууд нь нэмэгдээд эхэлнэ гэсэн үг. Ингээд судалгаанаас орлого олоод эхлэх юм бол өөрсдөө лабораторио сайжруулна, бусад одоо нөхцөл орчингоо сайжруулад явна. Өнөөдөр Монгол улсын энэ дээд боловсролын одоо энэ сургуулиудын сургалтын чанар орчин ер нь та ямар байна гэж харж байгаа? За янз бүр байгаа. Би өөрөө Монгол улсын их сургуульд одоо дээд захирлаар ажиллаж исэн юм шүү дээ. Өөрөө санху хариуцжсэн. Тэгэл бид нар ч тухайн авиахаа удирдлагуудтай хамтраад номын санта болох гол үсээ чангалаад бүх багш нар одоо хамт олноороо тэгэл номын санта болоод ирэхэд хүүхдүүдийн номын санд суух одоо зарцуулах цаг нь хамаагүй өндөр болоод ихсэн. Энэ бол сургалтад мэдээж нөлөөлж байгаа шүү дээ. За гихмичлэн маш их хэмжээний хөрөнгө оруулалтыг бол сүүлийн жилүүдэд мөс хийж байгаа. Одоо хүртэл одоо оюутан багшийн үйлчлэгээний төвгөө шинэ барилгатай болж байгаа ч гэдэг юм. Ингээд орчин сайжрах тусан бол ямар ч л байсан тухайн хүүхдийн одоо сургалтын үр дүн сайжирдаг. За мөн багш ч гэсэн сэтгэл ханамжтайгаар ажиллаа хийгчдэг. Маш олон зүйл нөлөөтэй юм байлээ. Тэгээ яг энэ шиг одоо шинжлэх ухааны технологи их сургууль, багшийн их сургууль, за хөдөө аж ахуй сургуулиуд их хэмжээгээр ингээд шинчилэл хийгээл яваад байгаа юм байлээ. Ер нь ал төрийн өмчт том сургуулиуд маань а яг зарим нэг хувийн сургууль дээр очихоор олигтой номын сан байхгүй. Номын сан чи хэдэн номтой юм хэрэг 100,000 номтой. Бараг нэг айлын номын сан шиг л байгаа байхгүй тий. Тэгэхээр ийм байдалтай байх юм бол чанартай сургуульд явж болохгүй. Тэгээ иний чинь нөгөө магадлалын итгэмжлийн шаардлагаар үнэлдэг байхгүй. Тийм учраас энэ магадлалын итгэмжлийн шаардлагыг заавал давж ийж тусгай зөвшөөрлө авдаг байя гэдэг зүйлийг хуульд оруулах хэрэгтэй гэж би үзэж байгаа. Тийм одоо бас саяны хэлдэг дээр ингээл яхад за орчин одоо сая мойст гэхэд одоо сая ингээл одоо нэстэ бүсээ чангалж байгаа л номын самтай боллоо гэж штэ. За сая гэхэд номын самчгүй юм сургуулиуд байна. За тэгэнгүүт энэ цагийн багш гээд басдаг одоо их та хоёрын сургуулиуд дээр бас нэлээ төлөвлөгөө ажиллахтэй тийм цагийн багс гээд байна. Тэгээ одоо энэ дээр чинь одоо тэр чанартай сургалт өхийн тулд одоо бас доктор суулшилтай тийм сайн багш нартай байж гэж одоо бид нар ирээдүйд сайн боловсон хүчин бэлтгэх ёстой тийм. Тэгээ бид нар дээд боловсролын хуулиараа бол багш нарын хэдэн хувь нь үндсэн багш байх ёстой юм. Тэрнийх нь үндсэн багшийнх нь хэдэн хувь доктор байх ёстой юм бэ гэж ингэж зааж өгч байгаа. Тэгэхгүй бол өнөөдөр хоёрын сургуулиуд баахан ол энэ тийм давхар ажилтай одоо тэгээ доктор амалц өөр сургуулийн өөр төрийн өмчийн сургуулийн багш нар ч байдаг юм уу ингээ энэ тийм тийм хүмүүсийг тэгээ гэрээгээ цагийн багш гэж гэрээгээд тэгээ ингээд ажилуулдаг тэр нь чанаргүй байна гэсэн юм асуудал байгаа. Тийм учраас хэрвээ их сургууль байх юм бол үндсэн багшийн чинь одоо тэ 80-90% нь нийт багшийн чинь 80-90% нь үндсэн багш байх хэвээр. Тэр үндсэн багшийн чинь 50% нь ч гэдэм үү тэ эрдмийн зэрэгтэй доктор хамгаалцсан байх хэвээр гэдэг энэ шаардлагуудыг заавал тавьж өгөхгүй бол өнөөдөр болохгүй байгаа. Тий. Одоо бас нэг саяхан таач Сэлэнг аймгаас сонгогдсон шүү дээ. Сэлэнг аймагт хөдөө аж ахуй их сургууль. Салбарыг байгуулна гэх тийм ээ. Тэгээд саяхан бас нэг боловсролын сайд бас ганц нэг сургуулиудыг хөдөө гаргана гэж ийм асуулууд яригдчихсэн. Энэ ер нь юу юм бэ? За ер нь ал одоо нөгөө хот маань нэлээн төгжрэлтэй төвлөрөл ихтэй ер нь өөрийнхөө ачааллыг даахаа байчихсан ийм байдалтай байгаа шүү дээ. Тэгээд зарим нэг чиглэлийн их сургуулиудыг бол хотоос үе шаттайгаар гарах нь бас зөв гэж би бодож байгаа. Жишээлбэл уул уурхайн сургуулиудыг бол одоо Эрдэнэт рүү болон Өмнө Гавир руу шилжүүлье гэж байна. За тэгээд манай Дархан Сэлэнгийн хувьд бол хөдөө аж ахуй бүс нутаг штэ. Тэгээд газар тариалан хөдөө аж ахуй эрчимцэн мал аж ахуй бүс нутаг. Тийм учраас тийшээгээ манай хөдөө аж ахуй сургууль маань үе шаттай шилжүүл хамгийн зөв гэж үзэж байгаа. Тэгээд эхний ээлжинд бол Дархан руу одоо энэ хөдөө аж ахуйтай холбоотой хэсэг нь шилжих юм байлээ. А тэгээд Монгол Ардын улсын хурлалдах одоо мөрийн хөтөлбөрт
Сэлэнгэ аймагт хөдөө аж ахуйн их сургуулийн салбарыг байгуулна гэж бас байсан. Тийм амлалт бол Монгол Ардын нам өгсөний дагуу хөдөө аж ахуйн их сургуулийн салбарыг байгуулах одоо техник эдийн засгийн үндэслэлийг босруулж байгаа. Тэгээ дүнгийн сайхан аймгийн зүгээс бол тендерээ зарлаад нөгөө хуулийнхаа дагуу тендерээ зарлаад компани шалгаруулад гэрээ хийгээд явж байгаа юм билэ. Тэгэхээр одоо иргэжил зураг төсөв нь хийгдээд батлагдчих юм бол тэгэд байрлахын үйл явц эхлэх ёстой. А ер нь бол сургууль бол одоо байгуулалт тодорхой болсон бол ажил нь эхэлцгээе явж байгаа юм байна. За яг одоо Сэлэнгэд одоо энэ хөдөө аж ахуй их сургуулийг байгуулангууд заа нэг нэг газар тариалангийн агроном чинь яг тэр газар дээр практик дээр одоо сурахад бас илүү төхөн байгаад байгаа шүү тийм ээ. Энэ шиг яг одоо өнөөдөр яг нийслэл хотод бол байгаа сургуулиуд бол би дахиад нэг орчин асуух гэдэг. Яг өнөөдөр тэр одоо тэр чанартай сайн ирээдүйн тийм мэрэгчлэлтэн бэлтгэх бэлтгэхэд тэр сургуулийн маань тэр орчин одоо тэр нөгөө үзэж харах ёстой ном за тэгээд нөгөө лаборатори энэ төр нь ер нь манад ямар байгаа юм бэ? Одоо манад ер нь бол хэцүү байгаа шүү дээ. Тэгвэл сүүлийн жилүүдэд одоо энэ дээд боловсролын шинжилгээний төслийн хүрээнд ч байдаг юм ингээд олон төслүүд ялангуяа гадаадын зээл тусламжаар манад хэрэгжиж байгаа. Тэгээ энэний хувьд бол одоо энэ хувийн сургуулиуд бол хайрцангуй гайгүй болж байгаа. Тэгээд би одоо МУИС дээрх зарим нэг жишээ хэлэхэд манай эрдэмтэд ч гэсэн Европын холбооноос ч юм уу гадны том том судалгааны санхүүжүүлдэг байгууллагуудаас төсөл бичээд бас ингээд лабораторийн үнэтэй тоног төхөөрөмж багаж хэрэгсэл оруулаад ирдэг юм. Энэ бол одоо бусад төрийн өмчийн том сургуулиуд дээр ч гэсэн энэ бол яг хэрэгжиж байгаа. Тэгэхээр ийм орчин бол яг төрийн өмчийн сургуулиуд дээр нэлээд сайн хангагдсан байгаа. Манад тэгээд гол нь лабораториудаа дундаа хэрэгэлдэг. Нөгөө хэрэглээгээ илүү өргөн хүрээнд одоо нэмэгдүүлэх гээд байна шүү дээ. Ийм зүйл бол байхгүй байгаа. Маш их хэмжээний лаборатори зарим давхцдаг тий. А одоо чи бид хоёр хоёлаа нэг чиглэлийн судалгаа хийдэг байхад хоёлаа тус тустай энэ лабораторитой. А гэтэл хоёлаа нэгдээд лаборатори явуулсан бол бүр чухал том лаборатори байгуулах боломж ч байдаг юм. Ингээд нэг хамтардаг юм дутаад байгаа байхгүй юу. Тэгэхээр салбар дундын эрдэмтэд сургууль хоорондын ийм лабораторийг бид нэр байгуулад тэгээд нөө чаддаг судлаачт нь докторанттайгаа ороод шаардлагатай судалгаа хийдэг ийм л хэмжээнд хүргэх хэрэгтэй. Эний төлөө бас сая төрийн өмчийн 6 сургууль хоорондоо гэрээ байгуулад тэгээд номын сангаа дундаа ашиглая, лабораториод дундаа ашиглая, хичээлийн давхцлаа арилгая, нэг нэгнээсээ хичээл сонгодог болъё гэдээ ингээд ажиллаж байгаа. За тэгэхээр яг одоо бол улсын хурлаар төсөв хэлэгдэж байгаа тийм ээ. Тэгэхээр ер нь ерх онд ер нь боловсролын салбарт хичнээн төргийн одоо хөрөнгө оруулалт төсөв хэлэхээр яригдж байна. За төсвийн зарлага маань 18 их 80-ийн зарлага байгаа шүү дээ. Энийн 13% нь бол боловсролын салбарт зориулагдж байгаа. Энэ нь дотоодын нийт бүтээгдэхүүнтэй харьцуулбал 4.4% байгаа юм. Тэгээ энэ нь бол одоо манайхтай ижил хүний хөгжлийн индексээр ижил төвшний орнуудтай бол ойролцоо улсын хэмжээнд ер нь дундаж ийм нөхцөл байдалтай байгаа. Тэгээ энэ бол бас өнгөрсөн жилийнхээс нэмэгдэж байгаа харьцангуй бас ингээд дэвшил гараад байгаа юм л та. Тэгээ бид нар бол эхлээд мэдээж энийг өшөө нэмэх гэхээсээ илүү одоо энэ бидэнд төсвөлж байгаа энэ төсвийг үр ашигтай яг ийм чухал зүйлүүдтэй зарцуулахыг бодох хэрэгтэй. Тэгээд ийшээгээ манай бас төсвийн бодлого чиглэж яагаад маш их баяртай байгаа. Одоо жишээлх юм бол төрөө би хэлсэн хүүхэд болгон тэгш гарааны боломжийг олох хэвээр гингүүтээ хүүхдүүдэд татвар төлөгчдийн мөнгийг өөр өөрөөр хуваарлаад ич болохгүй шүү дээ. Тэгэхээр энийгээ бид нэр илүү зөв ингээд тодорхой одоо байршил, хүн ам болон ингээд бусад хүчин зүйлүүдийг харжгаад коэффициентлаад тэгээ ингээд хүүхдүүдтэй тэр татвар төлөгчийн мөнгийг ижил төвшөнд хүргье гэж байгаа асуудал байгаа. За мөн одоо босролын одоо үнэлгээг хийдэг болий те одоо PISA гэдэг олон улсын PISA гэдэг юм үнэлгээний тогтолцоо байдаг. Энүүгээр хүүхдүүдэд үнэлээд тухайн сургууль нь үнэхээр одоо сайн ажиллаж байна уу, багш нь сайн ажиллаж байна уу гэдгийг энүүгээр хараад энд нь толгуурлаад бас бусад хүчин зүйл толгуурлаад багштай ажлынх нь бүтээмжтэй уялдуулж урамшуулал олгоё ч гэдэг юм уу. Илүү тийм зөв зарцуулалт руугаа чиглэж байгаа гэж харж байгаа. Тэгэхээр бас төсөлт боловсролын салбарт одоо чухам одоо юунд зарцуулагдах нь тодорхойгүй бас хэд хэдэн заалтууд байна гэд та бас хэлж ирсэн. Одоо E-Academy ч гэдэг юм уу те. Мөн одоо боловсролын газар за орон нутагт бас усан спортын одоо зохицуулалт ч гэдэг юм уу те. Ингээд энэ зүлүүдтэй
бас хэлжсэн. Ер нь бол эдрийг бол одоо төвчих юм бол одоо хамгийн зүг бол одоо саяны хилдэг дээр одоо энийг төр хойш нь тавиад одоо өөр юуро гол нь одоо чиглүүлэх хэрэгтэй байна гэсэн үг тийм. За миний хувьд бол одоо шил манай Монгол улсын нийт сургуулийн 40-60% нь байгалийн ухааны лаборатори байхгүй. Тэгээ байгалийн ухааны лаборатори байхгүй болохоор чи нөгөө хүүхэд чинь нөгөө химийн томьёо, физикийн томьёог чинь зүгээр самбар дээр л бичээд амьдралаас аюу хол юм бэ гэж бодоод байгаа байхгүй. Зүгээр дуучин болъё гэхэд чинь зөвхөн нот бичээд дуучин болохгүй шүү дээ. Тэрийг өөрөө дуулж ийж дуучин болдог шиг байгалийн ухааныг өөрөөр нь хийл гэж мэдрүүлж ийж нөгөө лаборатори туршилт хийлгэж ийж илүү ойлголдог байхгүй. Тэгжээж бид нар нөгөө ирээдүйн инженерүүд технологич те энэ улс чинь инновац бүтээн байгуулалт хийх нь хүмүүсийг гээ төрүүлэх байхгүй бүр багаас нь бэлдэн штэ. Гэтэл бид нар энийг хийж чадахгүй те өнөөдөр бүхэл бүтэн одоо Монгол улсын сургуулиудын 40-60% нь байгалийн ухааны лаборатори байхгүй. Тэгэхээр уул нь энд одоо хідэн төгөрөх шаардлагатай байдгийн би өмнөх жил бол улсын төсөвт өөрөө санал оруулад 450 сая төгрөг тусгаад Цэлэнг аймгийнхаа бүх сургуульд ямарчлалсан биологийн лабораторитой болгсон байхгүй. Тэгэхэд багш нар, захирлууд, манай боловсролын салбарынхан тэр чигээрээ маш их баяртай юм чи. Ерөөсөө ийм юм болж байгаагүй гэд. Тэгэхээр яг энэ үн шиг одоо нөгөө гол гол хичээлүүд нь шүү дээ. Лаборатори хэрэгтэй, биологи, хийм, физик гэд энэ хичээлүүдэд нь бид нар лабораторитой болгоод өгчмөр байгаа. Энэ ингийн бол нөгөө нэг орон нутагт байрах одоо вакцинч гэдэг юм юу гэдгийг тий. Ийм янз бүрийн ордонгоос хамаагүй илүү чухал байгаад байна. Тэгээ энэ ийм Монгол Акцим гээд гинтхэн сая ороод ирсэн агентлаг гээд ороод ирсэн. Тэгээ өнөөдөр би байнгын орон дээр асуусан л та. Энэ ямар зорилготой байгууллага юм гээд. Тэгээд тайлбар нь бол хангалттай авч чадаагүй 7.8 тэрбум төгрөг энэ агентлагийг ажилуулахын төлөө төсөлдсөн байгаа аахгүй юу. Тэгээд яхав нөгөө цахим хөгжлийн яамтай болый гэж байгаа шүү дээ. Энэ асуудлыг бол би ойлгож байгаа. Ингээд өнөөдөр технологийн өрөө өвчрээс ингээд илүү цахимжуулах га төрийн албыг данхар байгаа учраас хүмүүсийн цөөлөд илүү үр ашигтай хурдтай ажиллах гад энэ яамыг байгуулж шít. А гэтэл энэ акцимгийн хажууд нь ороод ирсэн. Энэ агентлагийг би бол ойлгох байна. Тэгэхээр энэ 7.8 тэрбум төгрөг магадгүй лаборатори байгуулахад зарцуулагдах юм бол бид нар ирээдүйдээ хөрөнгө оруулалт хийж ийна л гэсэн үг. Тэгэхээр одоо бас нэг кредит цаг гэж байдаг тийм ээ. Одоо ер нь бакалаврын зэрэгтэй болохын тулд одоо оюутан хичнээн цагийн кредит цагийг үзэх хэрэгтэй байдаг тийм ээ. За 120 кредит үзэх хэрэгтэй гэдэг өнөөдрийн хуулиар. Тэгээд нэг хичээл чинь одоо нөгөө хідэн лекц семинар хуваагдчихээн бие даалт нь хідэн цаг зарцуулж гин гэдгээс хамаарат 2-3 кредит байдаг байхгүй юу. Яг өнөөдрийн практикт бол тэгээ энэ кредит цагийг их сургуулиуд бас ялгаатай мөрдөд байдаг юм. Одоо зарим сургууль дээр бол тий 8 удаагийн лекц 16 удаагийн семинар орж иж энэ одоо 3 кредитийн бүтэн хичээл тэрний цаана бас одоо тэр хэмжээний бие даалт би гэрэт одоо би даах ажил өхөн нь шүү дээ. Ингэжээж бүхэл бүтэн нэг кредит болно гэд ингэж явдаг байхад зарим ялангуяа хувийн сургуулиуд бол энийг ерөөсөө мөрддөг уул нь цэгийн газраас тогтоосон журам байдаг. Тэгээ энийг мөрддөг илүү богино хугацаанд хүүхдийг сургаад сургасан болоод тэгээ 3 кредит өгчдөг. Тэгээ илүү сайн дүн авчдаг. Тэнгүүд одоо наад захнал босролын зээлийн сангаас очил оюутны зээлд хамрагдгийг гэхэд босролын зээлийн санч одоо тедэн кредит үзэх хэрэгтэй дүн одоо голчин тедэс дэш байх хэрэгтэй гэж хэлдэг шв. Тэнгүүд нөгөө улсын ялангуяа сургуулийнх нь л байдаг юм л та. Нөгөө яг дүрм журмаараа урт хугацаагаараа хичээлээ үзээд тэгээд нилээн чанга гараар ороод нэг дундаж дүн авцсан хүүхэд илүү богино хугацаанд хичээлээ үзээд өндөр дүн авцсан хүүхэд хоёр чинь шал өөр одоо зарим нь бол ингээд зээлд хамрагч чадахгүй болчихдог байхгүй. Тэгээ энэ бол одоо шударга биш байгаа зү тээ. Тийм учраас энэ кредит цагийн яг одоо энэ хэмжигт хүүнийг босслын тухай хуульд орох ёстой байна гэж бодож байгаа. За тэгэхээр та бүхэн бас ярьцдаг цаг дуусах ер нь өндөрлөлтэй шанж. Тэгэхээр боловсролын багц суйл хэрэгжиж хэлсэнээр тийм ээ. Ер нь гарах үр дүн та ер нь яаж харж байгаа вэ тийм ээ? Та чинь бас өөрөө энэ салбарын хүн, багш хүн шүү дээ. За би бас нэг сүүлийн чухал юм ярих гээд энэ их сургуулийн засаглалын асуудлыг бас нэлээ хүчтэй тавьж байгаа. Өнөөдөр одоо улсын их сургуулиудын төлөөллийн удирдах зөвлөлийн 51-с дэш хувийг төр
тамилж байгаа. Тэгээ үлдсэнд нь бол багш оюутны төлөөлөл, төгсөгчийн төлөөлөл гэдэг иймэрхүү хүмүүс байгаад байгаа. Тэгэхээр энэ олон улсад одоо топ зэрэглэлийн сургуулиуд бол дандаа улс төрөөс хараад ийм засаглалтай байдаг. Тийм учраас төлөөллийн удирдах зөвлөлд нь илүү олон нийтийн мандаттай хүмүүс орж ирж ажилладаг тийм. Эргээд нөгөө сонгогдсон олон нийтдээ тайлгнадаг. Би одоо тухайн их сургуулийн удирдах зөвлөлд ажиллаад юу хийсэн юм бэ гэдгээ тайлгнадаг. Илүү одоо өндөр сонирхолтойгоор ирч хүчтэйгээр одоо ажилладаг. Тийм төлөөллийн удирдах зөвлөлтөд болох ёстой гэж үзэж байгаа. Арчмаараа хөгжих боломжийг тавьж өгөх юм. Тэгээд ерөнхийдөө саяны ярьсан зүйлүү за мэдээж ажлын хэсгийн 23 гишүүн байгаа. Бид нар бүгд энийг их сургуульч нөгөө парламентч олонхийнхоо саналаар ингэ шийдэгдээд явдаг. Бид нар энийг маш сайн яаралгүй нухацтай хилцээ гэж бодож байгаа. Тэгээд саяны одоо энэ ярьсан зүйлүүд маань орж ирэх юм бол дээд боловсролын хөгжих төр эрх зүй орчин бүрднэ гэж үзэж байгаа. За баярлалаа танд ажил амжилт хүсье. За баярлалаа. Өдгчтэй цаг үйл бодол нэвтрүүлгийг та хөндөрлөө. Өнөөдрийн зочноор улсын их хурлын гишүүн Ундар Марлцлаа.